хариултыг бол Бямсгат гишүүн ерөнхийд асуулчихлаа. Одоо галийн тариф болон галийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлснээрээ зорчиг тээврийн үйлчлэгэн тээзэн тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлэх үү гэдэг асуулт байсан юм аа. За, ер нь бол энэ сэлбэг тоног төхөөрөмж гэж орж ирсэн байна. Эн дээр онгоцны шатхуун хамаардаг юм уу? Ер нь тээзний үн ягаад өндөр байдаг вэ гэвэл онгоцны шатхуун өндөр байдаг тул тээзний үн өндөр байдгаа л гэж ярьдаг. Эн дээр та тайлбар өгөөч. Энэ зөвхөн одоо миний асуулт биш, олон түмэн ч гэсэн бас энэ дээр асуулт хариулт хүлээж байгаа хаа. За, хоёр дахьт 2013 онд Монгол улсын ерөнхийлөгч Америк нэгдсэн улсад ажиллахдаа Боинг онгоц худалдан авах тухай гэрээ хэлцээр байгуулагдаад Монгол улс анхныхаа Боинг онгоцыг хүлээн авахар боллоо гэдэг юм мэдээлэл засагдж байсан. За, тэр цагаас хойш хамгийн анх одоо олон судалтаа Боингийн хамгийн сүүлийн үеийн загварын онгоцыг Монгол улс тээвэртэй ашиглахаар боллоо гэж хэлсэн. Энэ үнийн төлбөрийн мөнгөний асуулт төлөгдсөн үү? Энэ онгоц маань ер нь зорчиж тээвэрлэж үзсэн үү? Одоо энэ үн тооцооны асуудал нь дууссан болов уу? Монгол улс үргүй ширгүү болсон уу? За, бас Боинг компанийн онгоц осолдсноос шалтгаалаад Боингийн онгоцыг олон улсад одоо ашиглахаа болсон гэдэг ийм мэдээлэл байдаг. Тэгвэл одоо энэ Боинга бид нар юу яах ёстой юм бэ? Үн төлбөрийн асуудал дээр нь санал дүгнэлт өгөөч ээ. За, 3 дугаарт энэ байнгын хорооны санал дүгнэлтэнд нэг ийм үг байгаа юм аа, өгүүлбэр байгаа юм аа. Галийн тариф, галийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд зардлын тооцоог хийж ирүүлсэн бөгөөд энэхүү хуулийг батлан хэрэгжүүлснээр зорчигч тээврээс бусад үйл ажиллагаа явуулдаг агаарын тээврийн байгууллагуудын улсын төсөв төлрүүлэх орлого буурах, үүнээс өөр альва эргэн хуулийн этгээд төрийн байгууллагын үйл ажиллагаанд өөрчлөлт орохгүй шинээр үүсэн гарах ачаал зардал гарахгүй гэсэн гэж тооцсон байна. Зорчигч тээврээс бусад гэсэн байгаахгүй л зорчигч тээврт өөрчлөлт орно гэсэн үг үү? Эн дээр тайлбар өгөхгүй юу? Ер нь нислэгийн тээзгээд ярахаар сая ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад нөхцөл байдлын улмаас бид онгоцоор нисэхдээ хоол чидлгүй л ниссэн шүү дээ. Амандаа маска зүгэл. Тэгэхэд тодорхой хэмжээний хөнгөлөлт ч үзүүлээгүй. Бид нислэгийн үйлчлэгнээс ямар ч үйлчлэгээ авахгүй нисээд л буугаад ирэхдээ хүртэл нислэгээ өндөр үнэтэй л авчихсан. Энэ мэт цаг үеийн асуудал дээр тодорхой хэмжээний зохицуултуудыг хийж болдгүй юм уу гэсэн ийм дөрвөн асуулт байна. За, 82 Жон Сүрэнгийн Батэрдэн зам тээврийн хөдөлгөөнд хэлцээд. За, Жаргалбай гүшүүний асуултанд хариулъя. За, энэ Мяд компани 2013 онд Боинг компанитай гэрээ байгуулад ингээд агарын хөлөг авсан. Одоо энэ агарын хөлгийн үлдэгдлэгээ 45 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа. За, сүүлд одоо нислэгийн зогсоолсон Боинг Макс бол дуршилтынхаа зөвшөөрлийг хүлээж байгаа. За, ер нь Америк болон бусад улсууд бол зарим газараараа энэ Boeing Max агарын хөлөг нисээд эхэлсэн. За, одоо бид нарт бол энэ Boeing компанитай Мяд компани маань мэрэгжлийн түвшинд ярьцгааж байна. Тэгээд энэ тодорхой шаардлагатай байгаа зүйлүүдийг хийгээд энэ нислэгт бол нисгэж ойрын үед болох байхаа гэсэн ийм хүлээлттэй байна. За, тэр ковидын үеийн нислэгийн үйлчлэгэнд бол бас тиймэрхүү зүйлүүд гарч ирсэн. Энтэй санал нэг байна. Гэтэ энэ үйлчлэгээ маань юугаар хязгаарлагдж байсан бэ гэхээр зэрэг улсын онцгой комиссаас гаргасан дүрм журмын хүрээнд үйлчлэгээ бол хязгаарлагдсан учраас зарим талаараа бас өмнөх хэвийн үеийнхтэйгээр харьцуулах юм бол харьцангуй бас тийм хязгаарлагдмал байсан гэдгийг бас хэлье. За, зорчигч тээврийн тарифын хувьд бол ерөнхийдөө бидний тооцоололоор бол нэг 10-15% бууруулчих боломж энэ хөнгөлтүүдийн энэ чөлөөлтүүдийн үр дүнд бий болох уу гэсэн юм урдчилсан тооцоо байгаа. За, онгоцны түлштэй бол энэ хуулийн үйлчлэлд ямар нэгэн хамаарал байхгүй. За, байнгын ороо чимдийн хөрөл бодор байнгын орон дарга асуултанд хариулна. За, Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Байнгын орон дээр асуусан, яг гэвэл энэ хуулийн хэрэгжиж эхлэх хугацааг бид нэр тодорхой зааж өгөх ёстой. Тэгээ 22 оны төсөв батлагдсан байдаг. Тэгээд энэ иргэнийх ч юм уу дача тээврэртэй холбоотой тээвэр хийдэг онгоцнууд түүний дагалдах хэрэгсэл одоо эд ангиудаас авах татварыг одоо тэглэж байгаа учраас
22 оны төсөвд нөлөө үзүүлэх юм биш үү гэдэг ийм асуулт асуусан. Тэгээд үцхээр бол яг шинээр оруулж ирж байгаа зүйлүүд дээр бол онгоц монгосн дээрээс бол тийм төлөвлөж байгаа зүйл бол 22 ондоо байхгүй гэж үтсэн юм байна. Харин нөгөө иргэний агаарын тээврийн одоо МИАТ компани оруулж ирэх одоо сэлбэг хэрэгсэл эднэр дээр оруулж ирэх ёстой төнтө холбоотой төлөх ёстой татварууд төлөгдөхгүй учраас эндээс иргэний агаарын тээврийн байгууллагуудын улсын төсөлд төлрүүлэх орлого бол буурна гэж тооцсон. Гэхдээ энэ хэмжээг нь бол их биш байхаа гэж хэлсэн. За дараагийн нэг асуулт бол энэ онгоцны тээзийн үн буух уугүй юу гэдэг ийм л асуулт байгаа. Гэхдээ өнөөдөр хүртэл орж ирсэн онгоц сэлбэр гэсэн татваруудаа төлсөн учраас юм дээр компанийнхаа одоо зардал дээр суудсан байгаа учраас одоо шууд үнтэй холбоотойгоор тээзийн үн одоо буунаа гэж одоо хэлэх нь арай л одоо хариуцлахгүй зүйл байна. А ирээдүйд онгоц эднэр орж ирвэл тэдний үн өртөг буух юм л боломжтой болно. За тодруулъя. Бадарчин жагалмаг шин тодруулъя. За би Батэрдэн дараас дахиад тодруулъя. Боингийн төлбөр сая та 54 тэрбум төгрөг гэсэн үү? 45 аа? 45 тэрбум төгрөгийн тооцоолыг та надад өгөөч. Энэ зөвхөн би авах гэдэг юм биш, олон том анхаарч байгаа. 2013 онд гэрээ зурдаж ажил эхэлсэн байгаа. 13 оноос хойш өнөөдрийг хүртэл 8 жилийн хугацаа өнгөрсөн байна. Энд ямар нэгэн төлбөр төлөгдсөн үү? Хэдий төлж дуусах юм бэ? Энэ бол энд та тайлбар өгөөч. За Батэрдэн. Зовсрын Батэрдэн зам төрөглөлийн дэд сайд. За жаргал машин асуулт нэрэ. Жаргал машин энэ Боингийн төлбөрийн тооцооллыг бол танд одоо бичгээр алмаж чир хөргүүлээ. Ер нь бол өмнө баггүй хэмжээний мөнгө төлсөө. Одоо үлдэгдэл нь бол графикийн дагуу Боинг компанитай нийлээд төлбөр хийх графикийн ханд гаргаад явж байгаа. Баггүй гэдэг чи эдийн тоо юм байгч. 82. Одоогийн яг төлбөрийн гүйцэтгэл нэг 150 орчим тэрбум төгрөг. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа.